За өрсүүд минь торгоогоор. Өргөн зоноо гэсэн сэтгэлтэй өрсүүд өргөө голомтонд хурж зон олно гэж санаж суугаа өрсүүдээ алагчилж би дэнслэлгүй. Асралт тэнгэрээс өмнө чин залрав. Өөдөсгөн та өрсүүд минь өчий гэвэл өөрийн биенээсээ хангална. Өнгөд орчлон өрөөл нэгэнтээ халиралгүйтэй. Алагчлаа гэж бодож гимэн алаг махнаасаа анхална. Ард зон аста нэгэнтээ халиралгүйтэй. Атгаж байгаа багхан нүлэндээ амин заяа гэдгээ багтуулна. Алив үйл рүү дөрүүлж гимэн алхах тэр л үйл чинь тэр босоо. Өрсөөд минь. Хан их төр харалган бодолтой ноёдуудтай. Энэ л төр эндүү бодолтой ноёдуудтай. Эргэлзээ ихтэй энэ л бараан орчлон дээр нэгэн биеийг олж ах уу гэдэг алслууга адил бодогдох тэр чимээр амин заяатан та өрсүүд сажилж байгаа босуу. Ингэсэн хэдий өвгөн эмгэн сүүдэр гэдэг өвөрд орчин үлмий гიშгэх тэрл гიშгэгдэлд орчин байдаг. Айд өрсүүд минь ухаарах учиртай. Аз эз болохгүй гэвэл амин заяанда барддаг хүмүүнүүд алс холын гიშгэгдэл айхтар ихийг атгуулахгүй байдаг учиртай. Баян хангаа гэдгийг багч бай, бахимч бай. Минийх гэж цоллон мэхих чиггүй болсон байх. Ажиж байгаа энэ л бэлчэр амьтай баян хангаах. Амсаж байгаа тэр л ус лус мөн л амьтай лус их. Алхаж байгаа бэлчэр чинь аяата өрсүүдийнх биш. Ийм учир өрсүүд минь эзгүй химэн эзэн сууж элдв үлийг үйлдэж эрүү өврөөс нь урж гэмэн энэ илээж байгаа ахуйтай биш эрх тэр л үедээ ээдэ балагтаа үл гэдгийг баг жаахан өрсүүд минь бан цунгаар ухаарцгаа. Инглээгээд энэ нарнаар орон баян хангаа гэдэг олон түмнээс займчин одоо энэ нарнаар дүлийн аятаа байх учиртай авчиг. Энэ л үлийн умартн айхтар догшин шидрүүн асралт хөх тэнгэртэй гавсарна. Асгарах тэр л их усыг буулгана. Хөрлөх тэр л хөрийг буулгах байна. Хүмүүн зон өрсөдөд айгүй байгаа мэт боловч ардаа айхтар бахин мөлийг өөлдөж байгааг ухаарсан. Баян хангаадаа байдаг тэнхлээрээ биш ч гэсэн барааг нь ажиж байгаа тэр зуртаа багтаж сажлах учиртай өрсүүд минь. Ингэж гимэн эрүү толгоо салхын нарнаар хоцрох үр удамдаа багтаа сэтгэлээрээ үлсэн бахим тэр л үлийг хоцрох учиртай өрсүүд минь. Салдаггүй эрүү гавл гэж салгуу орчлон дээр үгүйтэй. Орчлон яагаад бараандсан гэдгийг та нар тунгаадгүй. Олон түмэн өрсүүдийн олиггүй бодолд үүгдэн сүлэгдэх учиртай орчлон сүүдэр аятаа болоод байна. Хоосон аятаа орчлон гэлээлгүй хоёр ч гэсэн хүмүүнд учрыг таниулчих уйлтай гэж сандаг уу? Та өрсүүд. Мөнх аятаа энэ орчлонд сажилж мөнчгөр авлан дуждаа хэмээн санаж нэг л нарнаар энгэр бэлэн хажуулахаа эрслэн хүмүүнүүд боддоггүй байх. Юуны учир үнийг өчөөд байна вэ гэвээс алхах тэр л нар болгондоо амин заяатан гэдэг учиртай байж гимэн. Ахархан шүү хүмүүний ах вэ гэдэг. Ухаарыг гэж дүмгөлсөөр байтал чинь урт бус ахар орчлон дуустдаг учиртай. Өрсөөд минь. Өтрөл гэж би лүндэндэж барахгүй ч үгийн цэцнэр та өрсөөд тунгаах учиртай.